Улсын хурлын ачаагаас улсын хурлд өргөн мэдүүлсэн нийтийн албан нийтийн болон хувийн ашиг сонирхлыг зохицуулах ашиг сонирхлын төслөөс урьдчилан зэрэглэх тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах энэ хуулийн төслийн үзэл баримтлалыг бол зарчмын хувьд дэмжиж байгаа юм аа. Энэ өнөөдөр бий болоод байгаа хүндрэлтэй нөхцөл байдал улс орны хөгжил дэвшил урагшлахгүй байгаа ард иргэдийн амьдрал өнөөдгийн энэ дүр төрх байгаа байдал бол ялангуяа энэ төрийн өндөр эрх мэдэл байгаа хүмүүсд өөрийн эрх мэдлийн давуу байдлыг ашиглаж нөлөөлж тусгай зөвшөөрөл, лиценз, тендер, концесс, төр ард түмний нэр барьж авсан зээл бонд цаашдах юм бол элдв сангууд за бүр цаашлах юм бол одоо ингээ боловсролын сангийн зээл гээд тэг ийм асуудлуудтай холбогдоод байгаа юм аа. Яг хүмүүсд бол ярьж байгаа дээр дурдсан нийтийн албанд нийтийн болон хувийн ашиг сонирхлыг зохицуулах ашиг сонирхлын зөрчлөө сангид байх тухай хууль, төрийн албаны хууль бусад хуулийн хэмжээнд одоо зохицуулт бол хангалттай байгаа гэдэг. Тэгээ манайд одоо хууль хэрэгжихгүй байгаагийн нэг тодорхой жишээ бол энэ л дээ. Тэгээ ийм нөхцөл байдлуудаас үндэслээд ачаа гэчүүнээс ийм хуулийн төсөл өргөн барьж яана гэж ойлгож байгаа. Тэгээ энэ хуулийн төсөлд бол анхаарахар зүйл байна. Ялангуяа одоо энэ хөрөнгө орлогын мэдүүлгээ гаргадаг бүх албан тушаалтныг да хамруулж байгаа. Энийх өргөн хүрээнд хамруулж байгаа нь хүмүүсийн тайлбарлаад байгаагаар маш олон хүмүүс хамрагдаж байгаа. Энийн цаа талд нөгөө одоо гол өндөр эрх мэдэлтэй нөлөө үзүүлдэг бодтойгоор одоо энэ хөгжлийн банк төр ард түмний нэр барьж авсан зээл бондноудаас зорчуулсан хүмүүс цаана нь сугараад үлдэх нэг нөхөр одоо цуваад гарцгаах ийм нэг болцоог нь гаргаж өгсөн байна уу гэж би ингэж үзээд байна. Үнэхээр энэ авилгал ашиг сонирхлын ийм эрсдэлтэй тэр хэсэгтээ бол сан хааж өгөх юм шаардлага байгаа баха. Энэ талаас нь одоо юу гэж үзэж байна гэж. Нөгөө талаах нь бол хамгийн түрүүнд олон нийтийг бариад хэлээд шүү дээ. Энэ нийт төрийн албан тушаалтнуудад хамааралтай мэтээр ингээд энэ рүү чинь нөгөө тал руу гарах гэдэг. Нөгөө талынх нь бол үндсэн хуулийн 14-р зүйлийг тавиад байдаг. Гэтэл чинь бол хуулиар одоо нийтийн албанд ажиллаж байгаа энэ ажил хариуцж байгаа хүмүүсүүд бол тодорхой хэмжээнд одоо эрхийн хязгаарлалсан хязгаарлалтай заалтууд бий л дээ. Тэгээд тийм учраас энэгээр одоо зохицуулахгүй бол өнөөдөр яг бодит байдал дээр чинь бол одоо хөгжлийн банк гэдэг аваад үзье л да. Хөгжлийн банкнд бид нэр ажлын хэсэг байгуулахыг хурал дээр шаардж байгаа. Ажлын хэсэг нэг 56 хоног ажиллаад тодорхой санал дүнэлтэд боловсруулад ингээд одоо их хурал тайлагнаад их хурал төр хороо байгуулад ингээд үргэлжлүүлж ажиллаж байгаа. Тэгээ нэг аваад үзэх юм бол 84 зээлийн ангилд оролцсон компаниуд дотор ч одоо нөлөөтэй хүмүүс. За, ширнэн бандын ачааг шоо хариулъя. За баярлалаа Батэр Эрдэнэгшүүнтэй бас энэ өнөөдөр Монгол оронд үүсэд байгаа ч гэж хэлэх юм уу энэ төрд одоо нөлөө бүхий улс төрийн албан тушаалтнууд энэ төрөөс баталгаа гаргадаг энэ зээл тусламжийг ард түмний өмнөр орж тэдрийн одоо
сударга усаар энэ зээл тусламж авдаг энэ асуудлыг бид өнөөдөр цэг тавих ёстой. Энэ дээр бол одоо тэр Монгол улсын үндсэн хуулийн заасан одоо энэ төрийн өндөр албан тушаалтнуудын өнөөдөр энэ зээл авахын эрхэд талдж байна гэдэг ийм асуудлыг одоо цэгцэлж энэ одоо төрд итгэх ард түмний итгэлийг бий болгох. Жинхэнэ одоо эзэд нь тэр төрөөс баталгаа гарсан зээл тусламж оцох энэ боломжийг л одоо хангахын тулд энэ хуулийн төслийг санаачилсан. А энэ дээр бол яг хүн нийт одоо авилгалтай тэмцэх газарт хөрөнгө оруулагын мэдүүлгээ мэдүүлдэг бүх хүнийг хамруулахын зээл авах асуудлыг хязгаарлах нь бол одоо бас учир дутгалтай байна гэсэн энэ Батэрдэн гишүүн болон бусад гишүүдийн саналыг одоо би бас хүндлэгтэй хандж байна. Энэ дээр бол хилцүүлгийн явцад хэрвээ энэ хуулийн төслийг хилцхийг дэмжвэл энэ асуудалтай бас та нөгөөд бас хамтраад энийг дэмжиэд энэ асуудлыг бас өөрчилж энэ зүйл заалтын заримд нь өөрчлөлт оруулах хэн бол өнөөдөр бүрэн нээлттэй байгаа гэдгийг хэлье. За. Гишүүд асуулт асууж хариулт авч дууслаа. За одоо үг хэлэх гишүүдийн нэрс авъя.